За тэгэхээр иргэд өвчин эмгэх туссан үедээ бол эмчийн заавар зөвлгөөгөөр өөрсдийн дур зоргоор эмийг худалдан авдаг. Энэ нь одоо бас эмийн гач нөлөө болон эмийн зогсгүй хэрэглээг одоо үүсгэхэд гол шалтгаан болж байгаа маа. Тиймээс мэрэгжлийн байгууллагуудын зүгээс одоо эмийн зогстой хэрэглээг хэвшүүлэхийн тулд эмчийн заавар зөвлгөө норм стандарт хангасан тун хэмжээгээр уух шаардлагатайг онцолж байна. Эмийг өөрийн дураар хэрэгэлсэний улмаас эминд хордох дасал болох явдал илбэгшэж байна. Энэ нь зарим үед эрүүл мэнд амь насаараа хохирох шалтгаан болоод байгаамаа. Орчин үед эмийн үйлдвэрлэл эрчимтэй хөгжиж, эмийн нэр төрөл олширч байгаа нь эмийг зөв сонгох, оновчтой хэрэглэхэд улам бүр төвөгтэй байдлыг бий болгож эхэллээ. Тиймээс зөвхөн эмч, эмзүүч нар төдийгүй энгийн хэрэглэгчдэд үнэн зөв мэдээлэл хэрэгтэй болж байна. Тэр эмийг 5 хоног ууна гэж заацсан байх 2 хоног уугаад хайчиж байгаа. Эсвэл 5 хоног уух эмийг 10 хоног уучиж байгаа. Ингээд энэ бүгдээс болоод эмийн үйлчлэл бүрэн гарахгүй, эмийн хордлогонд орох гэж илэр тохиолдол гараад байгаа. Тэгэхээр эргэд эмийг хэрэглэхдээ яг тэр хідэн хоног хэрэглэж заасан байх, тэр хоногор нь ямар тунгаар хэрэглэсэн байх, тэр тунгаар нь ямар нөхцөлд хадгалах уу гэдгээр нь хадгалж хэрэглэсэн тохиолдол жинхэнэ эмийн үр дүүлээ гарна. Түүнээс биш эм болгон эмчлэхээс гадна бас сөрөг хортой нөлөө бас байна шүү дээ. Тийм учраас иргэд энэ дээр анхаарад дур мэдэж юм ахгүй багтал гол нь гарах хэрэгтэй байл та. Тэгвэл иргэдийн гаргадаг төгөөмөл алдаа гэж иргэд сануулъя. Иргэд ихэвчлэн эмийн тун хэрэглэх цаг, эмчилгээ үргэлжлэх хугацааг зөв баримтлахгүй байх, хэрэглэх арга оновчгүй байх, тарилгын эмчилгээг хэч шүтэх, олон эмийг нэг дор хэрэглэх, эмийн үр дүн илэрч болох гач нөлөөний талаар дутуу мэдээлэл авах, эмчид дутуу мэдээлэл өгснөөс эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг байна. Эмийн сангууд болохоор авах гад очингууд нь асуусан болгоны өгч идэг. Тэгэхээр яг эмийн санд олгож байгаа шилхэн бол нэг 2-300 нэрийн эм байлаа гэхэд нэг 200 ч юм уу те жороор болохоор юм үлдсэн нь бол жоргүй болгоч болно гэдэг юм. Тэгэхээр чин тэр жороор болохоор заацсан эмийг бол эмийн сангаас олох толгондоо жороор өгөхстой байхгүй. Гэтэл манай дээр ингээд эмийн сан нь ингээд жороо нэхгүй өгчдөг, өвчтнүүд нь дураа мэдээд хэрэгжилчдэг, эмчнэр маань битсэн жор нь хангахгүй ингээд юм гурван алдаа байгаа учраас эмийн зохистой хэрэглэл төлөвшөж өгөхгүй асуудал байгаа та. Эмийн сангууд цаг ямагт ашиг олох зорилгоор эмийг хэд дүүлгэн сурталчлах, жороор олгодог эмийг жоргүйгээр олгох зэрэг нь эмийн зохисгүй хэрэглэг үүсгэж байгаа өөр нэг шалтгаан юм а. Тиймээс иргэд эмийн хэрэглээний талаарх мэдлэгтэй байх нь чухал байгааг мэрэгжлийн байгууллагууд зөвлөж байна.